Hello guys, намайг Минхэ гэдэг за юу. Өнөөдөр юм бичлэг хийж эхэлдэг юм гэж бодлоо. Subscribe дарсан ч болно, дарахгүй байсан ч болно. Тэр мэдэхгүй. Өнөөдрийн бичлэгээр Roblox тоглоно. Roblox-ын Forsaken тоглоно. Энэ Forsaken ер нь би дуртай ч гэсэн Minecraft тоглож байгаа дөө. За, нэг иймэрхүү акк байна даа. За, би хоёр аккаар тоглолоо шүү. Нэг нь энэ акк. Надад нэг бүх 6 2 нь бол иймэрхүү юм байна даа. Тэр нь бол skin ээс хийвэл бараг яд та нар бараг ядуу хаа. Quest ашигладаг, тэгээд ийм level тэй ийм байгаа. Ноол дөнгөж цахаа дээштэй ашигладаг. Flash дээр болохоор ер нь бол Milestone 3 ашигладаг. За, Cool гэж жоохон аймар суултаа Cool гэж рүү. John Doe ч гайгүй л дээ. За, тэнгуүлээ нэг X дээр болохоор ийм. За, Quest 666 дээр бол ахын байхгүй. За, шидлээсти дээр мөн Milestone 3 та hard broken ашигладаг юм байна. Энэ бас яач вэ та? Үгүй, энэ хөөгдсөн ашгүй. За, noob дээр ийм л байгаа даа. Noob дээр бараг pro шээ. Elite дээр ч гэсэн юм л адил. Elite Builder Manager бараг тоглодог. 0 0 7 7 яг тоглодог да, хайдаа нэг тоглодог. Харин Two Time дээр болохоор хөөрхөн хөгжүүлсэн. Гүйцээ та нар харсан та болохоор иймэрхүү. Дүсэкар. Pumpkin guy. Яй. Брэнка. Ийм байна. On the chance. За, үзье та killer. Энэ чи юу вэ? Ямар зовлонтой гаширхаа яа. Бэди да. Guys, энэ биш жоохон богино байж магад. Тоглолт эхэлсний дараа бол уулзъя. За, сайн уу. За, буцаа эргээд ирлээ. Яа, сайн уу ч гэж. Хамт бүжиглэх үү да. Яа, юм хаахад засаад байна. Миний аватар дээр ер нь ямар ч Roblox-аар авсан юм байхгүй шүү гэж. Энэ ямар гай дуугараад байна. What the? Энэ юу вэ? Oh hell nah, man. Яа, энэ гүйт ш. What the fuck, яаж энэ аватар авсан? Last. Ааш одоо. За, одоо хэн юм бол? Oh my god. Яа, ингэдэг байхгүй. What the Хэлсэн. Хоёр chance, нэг ghost. What? Oh наа, эдгээр хоорон генератортай байгаа юм уу те? Ямар тэнэг юм. Тэг гацнаа яг. What the? Чи үхмээр байгаа юм уу? Энэ мэдрэлүүд. Э, бэл бэл. Ah man. Хөө, гурвал ингэ нанаш. Ямар аймар гар вэ? Яа, тэр сэтэс тэгээ наа. Oh my, yeah, моделэр. За, bye. My. What the? Үхээ дүгэлтөө. Яа, ашгүй дээ. Аа, ингэж тоглож би рүүгээ ингэж ороод void rush хийвэл аймар гоё юм биш. Чам хараагүй гэж бодсон уу? Өөр арай. Өөрийгөө what the яа нэг гэдэг ч юм тий. Оош. Яа. Ямар хэд ядаргаатай юм бэ? Тань чи тэр чи. Энэ үнэн яг гэлэж гэж байгаа юм бол. Зовлондоо үүр байна одоо. Зүгээр тайв үхээд өг. За би үхлээ. Яа. Ямар хэцүү вэ? Би юм сууг байна те яг. Яа. Энэ нэг алааш. Яа, викенд авсан байсан биш ээ бороо мосоо. Я миний аим одоо юу вэ? Аа. Энэ шидлээсээ нэг зэвүүн байна. Яг чаа. Энэ quest аймар бологч болохоор байсан. Ямар ичмээр юм бэ? Аа мо энэ үсэг. Хачуу. Юу хийж байгаа юм бэ? Цаг идэх үү. Юу гацаад байна. Э level up хийц. Э энэ ямар тэнэг. Бүтээг оруулж ирээд юм цаа. За арай гэж ёо Void Rush арай гэж нэг удаа унасан юм шиг. Энэ туудаа мэдээ балиар дээ. Онууд нь чухал. Болог байхгүй юм дээ. Наа тавьчих. Дамгаар бол удахгүй backstab. Тэгээ энэ backstab хийж чадах болов уу? What the fuck? Яа, би ямар суусан байлаа. Үгүй ээ дөө Алсан л да. Оо. Аа би зүгээр reset хийлээ. За яадаг. За тэнд суугаана. You know admin габу. Я юу уцаалаа. Энэ гаж гартай миний гаж зин. Энэ юу юм бэ? Баац юм уу? Заван гарга. Я энэ юм. Энэ юу гэдэг байгаа юм бэ? Я энэ 15 оноо тоглосон юм байна гэж. Энэ зовлонтой гарыг одоо алаа нараа бүгдийг. Гүйс ашиглаж юм чи зүгээр хэлгүй дээ. Let's make this quick. Юу вэ? Хоёр дүүд хоёр chance уу? За би илүү илүү байна л да угаасаа. Ээ бэл. Stay still. Touch the ground. Make it Шууд цэргүүдэд дуудаж байгаа юм уу те? О мафи. Э бэл бэл. Here's a gift. You won't get far with this. Эдэг чи аймар hitbox той шүү дээ. Playing hard to get? Ай метро мэн. Хүн ямар зовлонтой юм бэ? Болооч. Яа, энэ ямар. You're not I love looking at pain. Зэл. Яа. Бэлээ. Өглөө. Туслаач та нар. Чаагүй юм. Блоклоо зохицуулъя. Oh my. I did. Хүү энэ бол блоклсон шүү дээ. Яа.